Сайн байцгаана уу? Та бүхэнд Эрдэнэт үйлдвэрийн дэргэдэх отгон бэлгийн нэрэмжит технологийн сургалтыг хамтран зохион байгуулж буй баяжуулах үйлдвэрийн операторуудад ашигт малтмалын баяжуулалтын технологи мэргэжлээр бакалаврын зэрэг олгох хөтөлбөрийн талаар товч танилцуулъя. Манай компани алсын хараа эрхэм зорилгынхоо хүрээнд аюулгүй ажиллагааг эрхэмлэдэг өндөр мэдлэгтэй чадварлаг мэргэжилтнүүдийг бий болгох зорилт тавин ажилласаар ирсэн. Энэ зорилгынхоо хүрээнд баяжуулах үйлдвэрийн сургалтын баг операторуудыг мэргэшүүлэх хөтөлбөрийг хэрэгжүүлдэг. Энэ хөтөлбөрийн хүрээнд бол баяжуулах үйлдвэрийн операторуудаа онолын болон ажлын байран дахь сургалтуудад хамруулж эхлээд 5 жил гаруй хугацаа өнгөрсөн байна. Харин энэ жилээс уг хөтөлбөрт хамрагдсан ажилчдынхаа авьяас ур чадварыг улам нэмэгдүүлэх зорилгоор Эрдэнэт үйлдвэрийн дэргэдэх отгон бэлгийн нэрэмжит технологийн сургуультай хамтран ашигт малтмалын баяжуулалтын технологи мэргэжлийн бакалаврын зэргийн сургалтыг санаачлан хэрэгжүүлж эхлээд байна. 2018-аас 19 оны хичээлийн жилд уг сургалтанд маань баяжуулах үйлдвэрийн нийтдээ 23 оператор элсэн суралцаж эхлээд байна. А энэхүү сургалт маань бол 2.5 жил үргэлжилсэний дараа бакалаврын зэрэг олгогдоно. Сайн байна уу? Оюу толгой компани Шагдар отгон бэлгийн нэрэмжит технологийн сургуультай анх хамтын ажиллагаагаа баяжуулагч мэргэжилтэй ажилтан бэлтгэх сургалтаар эхлэж байсан бол өнөөдөр компанийн үнэт капитал болсон мэргэжилтэй ажилчны мэргэжлийг дээшлүүлэх сургалтыг ашиг малтмал баяжуулалтын технологи мэргэжлээр өргөжүүлэн хэрэгжүүлж байна. Энэ удаагийн сургалтын онцлог нь гэвэл Оюу толгой компанийн ажлын талбар дээр ажилчдыг ажлаасаа хөндийрөхгүйгээр суралцах, дээд боловсрол олгох боломжийг олгож байгаагаараа онцлог сургалт болж байна. Сайн байцгаана уу? Намайг Хатанбаатар гэдэг. 2012 онд Оюу толгой компани баяжуулах үйлдвэрийн үйл ажиллагааны хэсэгт оператороор ажилд орсон. Энэхүү 7 жилийн хугацаанд их зүйл сурч баяжуулах үйлдвэрийн процесс технологийн үйл ажиллагааны бүх горим журмуудыг мэддэг болсон. Их зүйл сурч мэдсэн. Гэхдээ миний хүсэл мөрөөдөл баяжуулахын инженер болохыг хүсдэг байсан. Харин энэ жилээс Эрдэнэтийн уулын баяжуулах үйлдвэрийн дэргэдэх отгон бэлгийн нэрэмжит технологийн их сургуультай хамтран зохион байгуулж буй ашигт малтмал баяжуулах технологийн инженерийн зэрэг олгох сургалтанд хамрагдаж хүсэл мөрөөдөл маань биелж байгаад баяртай байна.